хуулийг бол би дэмжиж байгаа юм. Соёлын ам байгуулагдаад удаагүй байна. Чухал хуулийн төслийг оруулж ирж байгаа талархалтай хандж байна. Тэгээ олон түмний соён гүгэрүүлэх замаар бид Монгол улсын тусгаар тогтнол үндэс нэвлгүй байдлыг баталгааж болох учиртай. Монголын кино урлаг хөгжиж исэн эд оргил үедээ шивж исэн ийм түүх бий. Монгол улсын төрийн шагналд хүртсэн гайхамшигтай бүтээлүүд байгаа шүү дээ. Цогттойж кино, ман тухайч цанхтан, гих мэтлэн. Би энэ хоёр киног төрийн шагналд хүртсэнийг сайн мэдчихэв. Гэхмэчлэн энэ гайхамшигтай урлагийн бүтээлүүдийг гаргахад төрөөсөө ашгүй дэмжлэг хэрэгтэй байх уу? Миний саяхан хэлдэг хоёр кино бол олон жилийн өмнө бүтсэн, олон түмэнд хүрсэн ийм л сайхан бүтээл. Төрөөс дэмжлэг үзүүлсний хүчинд бүтсэн баг. Одоо энэ дэний кино урлагийн бүтээлүүдийг гаргахад энэ яг өнөөдрийн нөхцөлд бол төрийн дэмжлэггүйгээр чадах уу гэж би бас асуух гээ. За ер нь кино урлагийг дэмжих төрийн бодлого яг ямар байх вэ гэдгийг онцгой анхаарч энэ хуулиндаа тусгаж өгсөд байгаа. Төрийн бодлого нь тодорхой байх ёстой. Кино урлагийг яг юугаар яа дэмжих вэ? Юуг нь дэмжих вэ? Юуг нь хориглох юм бэ гэдэг нь. За жишээлбэл Монголын түүх, соёл, үнэт зүйл, ард түмний язгуур шиг сонирхлыг хангах асуудал бол төрөөс дэмжих зайлшгүй асуудал байгаа. Энэ чиглэлээр хийгдэж байгаа уран бүтээлүүдийг бол дэмжихээс өөрөөр байна. А харин би хориглох гэдэг юм хязгаарлах энэ асуудлыг бас энэ хуулийн тодорхой болгож өгөх ёстой гэж бодож байна. Нийгмийн сэтгэл зүйн сөргөр нөлөөлдөг гэмт хэрэг, хүч хилэл, садар самуу өөр юу гэдгийг энэ сөрөг үзэгдлүүдийг кино урлагт үзүүлэх сурталчлахыг хуулиар хориглож өгөх ёстой болов. Энэ бол Монгол төрийн бас нэг бодлого ёстой байх ёстой байх гэж бодож байна. Онцгойлон авч үзэх ёстой кино бол хүүхдийн кино. Таны мэдхүн чанартай хүүхдийн сэтгэл зүйд маш хүчтэй нөлөөлдөг кино урлаг бол. Тийм учраас хүүхдийн киног төрийн бодлогоор дэмжих ёстой гэж би боддог хүний нэг. За баримтат киноны тухай асуудал байж байна. Энэ бол түүхийг түүхээр нь байлгах. Монголыг монголоор нь байлгах. Монголын үнэт зүйл, соёлын өв, түүхийн өвийг хойч үедээ баримтжуулан үлдээх бас нэг хэлбэр. Онцгой чухал ажил бүгдэлтэй ийм л салбар шүү дээ. Тэгээ энэ утгаар нь Монгол төрийн бодлогыг энэ хуулинд яаж суулгаж өгсөн юм бэ гэдгийг би ажлын хэсгийн гишүүдээс асууя гэж бодож байна. А ер нь соёлын ам бол ажилла хийж гээ наа. Энэ мэт ингээд шуурх ажиллаад явах юм бол соёлын салбар босоод ирнэ. Үндс үргэ биелүүлнэ. Би соёлын ам байгуулагдсныг асар өргөн утгаар нь харж байгаа. Монголыг монголоор нь байлгах, Монгол улсын оршин тогтнох аюулгүй байдлыг хангах хамгийн том бодлого бол энэ салбар шүү гэж би боддог юм аа. Тэгээ энэ кино урлагт хэрхэн сууж байгаа аа, киноны тухай хуулинд энэ төрлийн бодлого маань хэрхэн сууж байгаа вэ гэдгийг бас тодруулахыг хүссэн юм аа. Баярлалаа. 83 чулуун цайд хариулна. За баярлалаа. Сэргэлэн гишүүний асуултанд хариулъя. Ер нь Монголын кино урлагийн энэ 90 орчим жилийн түүхэнд хэдэн том хэмжээний үндэсний кинонууд бүтээгдсэн. Цогт хунтайжийн тухай кино, ман тухай сэтсэн хатан, мөнгө дэгрийн өвчин дор гэдэг. Ер нь ман тухай сэтсэн хатан киноноос хойш төрийн ийм бүрэн дэмжлэгтэй гарсан кино бол бараг байхгүй. Том хэмжээний. Энийг бол одоо Монгол улсад бүртгэлтэй байгаа 600 орчим продакшн янз бүрийн студиуд бол аль нь ч хийж чадахгүй. Тэгэхээр төрөөс тодорхой дэмжлэг үзүүлж том хэмжээний үндэсний бахархал өв соёл түүхийг харуулсан ийм бүтээлийг бол төрөх төрийн дэмжлэг зайлшгүй хэрэгтэй байгаа. Монгол улс бол хичнээн ч түүхэн кино хийж чадах агуу их түүхтэй
өвөрмөц амьдралын хэв маяга өнөөдрийг хүртэл хадгалж үлдсэн ийм онцлог болсаа. Хоёрт нь бол таны хэлж байгаа үнэхээр чухал санаа байна. Энэ бас киноны хажуугаар сөрөг үзэгдлүүдийг хориглох хүчирхийлэл, хууль бас үйлдэл ийм зүйлүүдэд одоо нөлөө үзүүлэх зүйлүүд дээр бол бас хуулийн заалт орсон байгаа. 13 дугаар зүйлд киног түгээх ангилал гэдэг дотор насны ангиллаар хязгаарлах зэрэг ийм заалтууд байгаа. Энэ бас нэмэлт нэлээд саналуд байгааг ажлын хэсэг дээр банк орооны гишүүд ажлын хэсгийнхэн болов ярилцах байха. За тодорхой чиглэлийн кинонуудыг бүтээх хүүхдийн эх түүхийн тухай кино ямар чиглэлийн кино бүтээх вэ гэдэг бол 12-1 дээр бас тодорхой заалт зохицуулалт орсон байгаа. Нэмэлт өөр саналуудыг бол ажлын хэсэг дээр ярилцах байха. Баярлалаа. Зоргин гүшүүн Батман юм уугийн Батэрдэн асуултсан.